За, та бүхэнд яг одоо HP Smart Tank 585-ыг танилцуулъя. За, бид нар бол задлаад ингээд харж байна. За, энд маш олон давуу талууд байна. Энгийнээр та бүхэнд тайлбарлаад өгье. За, сканер бол А4-ийг бол хэвлэнэ. Сканердна. За, тэгээд утаснаасаа бол Wi-Fi холболтоор команд өгөөд та хүссэн одоо зүйлийг хэвлэх боломжтой. За, өөрийнхөө application бол байдаг. HP Smart Tank application гэж байгаа. Тэрнгээр дамжуулж бас хэвлэж болно. За, хамгийн гоё зүйл нь юу вэ гэх юм бол бид нар ингээд принтерээ бариад, принтерээ хороо бариад те, тэр код, энэ код гэж хайгаа явж байдаг. За, тэгвэл энэ дээр бол яг энэ асуудлыг бол бүрэн шийдсэн байна. За, бид нар энэ дээр юу хэлэх гээд байна гэх юм бол энэ урд талд байгаа ингээд юм хорныг сольдог юм байгаа. За, энэ дээр та шарын шар руу, ягааныг ягаан руу нь хийгээл, за нэг үсрээл 3 минутын дотор та хороо өөрөө цэнэглэж байна гэсэн. За, тэгээ бүхэл бүтэн жилийн турш ерөнхийдөө бол хороо цэнэглэх шаардлага байхгүй. За, энэ байнга юм хэвлээд байдаггүй бол ер нь бол 2 жилийн дотор бол хороо цэнэглэх шаардлага байхгүй. За, нөгөө нэг өмнө гардаг байсан нөгөө нэг хатан, за баална те, аль эсвэл нэг хэвлэхээ больчихдог гэсэн асуулт бол энэ дээр бол байхгүй. Цаасаа ажиллана ажиллана гэсэн ерөөсөө асуудал байхгүй. Тэгэхээр та энэ принтерийг сонирхож байвал, за ер нь ингээд ингээ аятайхан юмтай болъё, гоё принтертэй болъё гэж байвал HP Smart Tank 585-ыг танд санал болгож байна шүү. За, тэгээд авахыг хүсэж байгаа хүмүүс нэг гээд коммент бичээрэй.